Нэгүслэр дүүрч амьдрахын номын 12 дугаар бүлэг. Нэгүслэр дүүрч амьдрах нь. Библиэд маш их дүрм журам бий. Гэхдээ энэ бүхнийг яаж хэрэгжүүлнэ? Би чинь төгс биш гэж санаа зовох хэрэггүй. Учир нь хинч төгс биш. Тиймээс л бидэнд Христ хэрэгтэй. Христ таны дотор, та Христийн дотор амьдарч байвал энэ нь энгийн зүйл. Та амьдралдаа Христийг хүлээж аван өдрөөс өдөрт Христ шиг байхыг зорилго болгон жинхэнэ дагалдагчийн амьдралаар амьдарч байвал та аяндаа нэгүсэл дотор алхаж эхэлнэ. Христ төгс бөгөөд нэгүсэл, өршөөл, амар амгалан нь таны амьдралд ирэх бөгөөд та нэгүслэр дүүрэн амьдралаар амьдрах бүрэн боломжтой. Та нүглийн хүлээснээс тасарсан тул эрх чөлөөтэй амьдрах боломжтой. Матай 11-р бүлгийн 28-аас 30 дахь хэсгийг харцгаая. Есүс хэлэхдээ зүтгэж туйлдсан хүнд ачаа өрсөн бүхий л хүмүүсээ над дээр ир. Би та нарыг амраая. Би зүрх сэтгэлдээ дүлгөөн бөгөөд даруй тул буулгыг минь өөрсөд дээрээ авч надаас суралц. Тэгвэл та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Буулга минь аятай, ачаа минь хөнгөн гэв. Матай 11-р бүлгийн 28-аас 30 дахь ишлэл. Дээрх ишлэлийг Мессеж Библийн хувилбараас монгол хэл рүү үгчлэн орчуулвал дараах утгатай болно. Та ядарсан байна уу? Эцэж туйлдсан байна уу? Шашнаас болж төөрч зүдэрсэн үү? Над руу ирэхтэн. Надтай хамт бай. Би чамд амьдралаа сэргээх арга замыг харуулах болно. Би чамд жинхэнэ амралт хэрхэн авахыг заах болно. Надтай хамт алхаж, надтай хамт ажил. Би хэрхэн хийдгийг хараач. Нэгүслийн амьдралын хэмнэлийг сураач. Би чамд хүнд ачаа, эсвэл тохирохгүй зүйл чиний нуруунд дээр тавихгүй. Надтай хамт байж, чи чөлөөтэй, хөнгөн амьдрахыг сурах болно. Матай 11-р бүлгийн 28-аас 30 дахь ишлэл. Дээрх ишлэлийн гол утга нь Библиэд хүнд илүү амар ойлгогдох байдлаар хэлсэн байдаг. Хүн өвдөж, зовж, шаналж, зовлон туулж байхдаа Есүстэй улам ойртож байна уу? Эсвэл улам ууртай, бухимдуу, бурханд болон бусад хүмүүст гомдлон байна уу гэдгийг харах хэрэгтэй. Бидний гол зорилго бол Христтэй өдрөөс өдөрт адилхан болох явдал юм. Гомдлож байгаа бол та Бурхны нэгүслийн хэмнэлд байхгүй байна гэсэн үг. Та ядарч өөрийн хүчээр хийх гэж байна гэсэн үг. Үнэхээр бид зовж шаналсан, шантарсан үедээ Бурхан руу очдог. Нэгүслийн амьдралын хэмнэл алдагдахад хүн гоншигнож, амар биш болдгийм. Тиймээс Христээс суралцаж, нэгүслийн амьдралыг суралцах явдал үнэндээ маш чухал. Та үе гүн ядралд орж, бие болон сэтгэлийн тэнхээ барагдаад байгаа бол та эзэн дотор амарч нэгүслийн хэмнэлд орох шаардлагатай. Өөрийн хүчээр зүтгэж хийгээд байх үед ийм байдалд их ордог. Мөн хит ачаалалтай, сүнслэг тулааныг ойлгохгүй дайруулсан үед та бас ядрах, туйлдах, нэгүслийн хэмнэлээс гарах магадaltaй. Өөрөө хит завгүй үед Бурхан юу хийж байгааг харахгүй, махран зүтгэх нь бас зохимжтой зүйл биш. Тэгэхээр дээрх ишлэлээс хэд хэдэн юмыг ойлгох хэрэгтэй. Зүдэж зүтгэхсэд хийгээд хүнд ачаа өрсөн бүгдээ гэж дуудаж байна. Бид үнэндээ өөрсдөө ч мэдэхгүй 9 шидийн ачааг өрсөн байдаг. Үргэлж зүдэж, зүтгэж байдаг. Тэгээд ийм хүмүүсийг Есүс рүү ирэхтэн гэж хэлсэн байна. Цааш нь би та нарыг амраая гэжээ. Ишлэлдэр би чамд жинхэнэ амралт хэрхэн авахыг заах болно гэжээ. Энэ жинхэнэ амралтад орохын тулд яах хэрэгтэй вэ? Харин амраахын тулд эсрэгээр нь яах хэрэгтэй байна вэ? Буулгыг минь өөрсөд дээрээ ав гэсэн. Хэрв та анжистай хоёр үхэртэй гэж төсөөлөх юм бол үхрийн дээр буулга тавиад анжис ч юм уу ачааг тэнд бэхэлж чирнэ. Ус зөөдөг хүмүүс ч гэсэн бас буулга байдаг. Тэгэхээр нэг буулгад орсон хоёр үхэр тэр ажлыг хамт хийнэ. Үүнээс дараах дүгнэлтийг хийж болно. Нэгдүгээрт Есүстэй хамт нэг буулгад орох үед альва зүйлийг Есүстэй хамт хийж байгаа юм. Таны бүх ачааг Есүс хамт үрэлцэн гэсэн үг.
Хэрэв та өөр булгатай бол Есүстэй хамт нэг чигт явж чадахгүй. Танд нэг л булга хангалттай. Өөр булгуутай авч хай гэсэн үг. Дэлхийн зүдэд зүтгсэн ачаануудаа авч хай гэж байгаа юм. Харин буулганы учир бол Есүс эхлээд би буулгыг чамд өгье гээгүй. Харин өөрсөд дээрээ аав гэж байна. Биднээс хариу үйлдэл шаардсан гэсэн үг. Та чөлөөт сонголтоор үүнийг хийдэг гэсэн үг юм. Хоёрдугаарт нэг буулгад хамт орсон л бол Есүс хаашаа алах нь та тийшээ алах нь гэсэн үг. Таны хаашаа явахыг Есүс удирдна гэсэн үг юм. Эсвэл та хаашаа алах нь Есүс хамт алах нь гэсэн үг. Ер нь бол таны байгаа тэр газар Есүс хамт яваа гэсэн үг юм. Баруун тишээ бол баруун тишээ, зүүн тишээ бол зүүн тишээ. Зогсвол хамт зогсно. Гуравдугаарт нэг буулгандор алхахад химнэлэн хүртэл адилхан болох ёстой. Нэг нь төрүүлээд нөгөө нь хоцроод байвал нэг буулганд байгааж танд ачаалалтай зүдүүртэй байх болно. Амархан биш. Тиймээс Христийн нэгүслийн химнэлд орох хэрэгтэй гэсэн үг. Яг түүний хурдаар хамт явнаа гэсэн үг юм. Амрах үедээ хамт амарна, үүнийг л сайн ойлгол нэгүслийн химнэлд орно. Та хэд төрүүлж эсвэл хэд удаашраад байж болохгүй. Мөн таны химнэлээр биш, Христийн химнэл түүний цаг хугацаагаар болтгоо гэсэн үг. Үнэхээр жинхэнэ амралтыг олохын тулд хэд хэдэн дараалал байгаа. Буулгыг нь өөрсдөө авна. Нэгүслийн химнэлд орно, дараа нь Есүсээс суралцна. Би дүлгөөн зүрхэндээ даруу гэж байгаа юм. Тэгэхээр бид ч дүлгөөн бөгөөд зүрхэндээ даруу байх хэрэгтэй гэсэн үг. Дүлгөөн гэхээр хүнд ч мэдэгдэхгүй, хүнд ч анзаарагдахгүй, хүнд ч танигдахгүй гэсэн утгатай биш юм. Есүс олонний танил байсан шүү. Одоо ч гэсэн дэлхийд хамгийн их борлуулагдсан ном бол Библи юм. Есүс үнэхээр олон хүнийг эдгэж, чөлөөлж, нэр хүнд нь одоо ч гэсэн дэлхийд даяар тархсаар байгаа. Түүнд дургүй хүмүүс, дургүй сүнснүүд, дургүй зүйлсч байгаа. Гэхдээ Есүс үнэхээр дүлгөөн, зүрхэндээ даруу буюу эзний хүсэл юу болохыг дагаж биелүүлдэг, хийдэг байсан гэсэн үг. Энэ үед та нар сэтгэлдээ амралтыг олох болно гэсэн. Есүс бас нэг юм хэлсэн нь буулга минь аятай, ачаа минь хөнгөн гэв. Тэгэхээр тодорхой хэмжээгээр ачаатай байх нэ дээ. Бид амьдралын холын аян замд явж байгаа. Холын аян замд явхад бидэнд хүнд ачаа хэрэггүй. Сүнсэн дотор бидэнд олон ачаа хэрэггүй. Их ачаатай хүн хол явж чадахгүй. Хүн замд 20 кг эсвэл 200 кг ачаа өргөөд хэр хол явж чадах вэ? Магадгүй хэсэг явж чадна. Харин удаан явж чадахгүй. Хөнгөн тусмаатай хурдан хол явж чадах юм. Таны доторх нүглийн болон буруу таглын бүхий л ачааг Есүс хүчингү болгосон. Танд өөр ямар ачаа байна? Та Христийн буулгад байна уу? Есүсийн буулгыг аваагүй хүмүүс хамт ажил хийж чаддаггүй. Ер нь бол зүрхэндээ даруу биш, дүлгөөн биш хүмүүс буулгад орж хамт ажил хийн гэдэг нь амархан зүйл биш. Христийн буулгад байгаа хүмүүс даруу, дүлгөөн байдаг. Номхруулж сургасан үхэрл буулгад орж ажил хийдэг юм. Догшин үхрийг номхруулж сурахаас нааш ажлын шар болж чадахгүй. Ажлын шар бол зүгээр тэнэж яваа үхэрч юм уу, тугал биш. Тэгээд та үнэхээр зүдэж зүтгээд ядарч байгаа бол хүнд ачаанд дарагдаад хэцүү байгаа бол Есүс дээр эргэтэн. Христийн буулга бол дарамт биш. Таач бас хүмүүсийг болон өөрийгөө Христийн биш буулгад оруулан дарамталж болохгүй. Итгэгчийн амьдрал дах нэгүсэл. Бурхны нэгүсэл хүмүүсийг ялгуурлагдаггүй. Бороо бүх хүний дээрээс орж, дараа бүх хүний дээр манддаг. Гэхдээ итгэгчдэд Бурхан онцгой бэлгийг нэгүслэр өгсөн байдаг. Нэгүсэл нь Христ итгэлийн үндэс юм. Нэгүсэл олон талтай учраас олон тодорхойлолттой. 1-р Петр 4-р бүлгийн 10-р ишлэлийг хараарай. Зарим хүн үүнийг бүх хэрэгцээг хангах боломжтой Бурхны хүч гэж тодорхойлдог. Мөн өөрийнхөө хийж чадахгүй үед Бурхны нэгүсэл орж ирэн хүчийг өгөн хийх ёстой зүйлээ хийж дуусгах, туулах ёстой замаа дуусгах хүчиж гэж тодорхойлдог.
Энэ хэсэгт итгэгчдийн хувьд нэгүсэл нь ямар үн цэнтэйг, түүнчлэн энэ талаар Библиэд юу гэж байгааг тодруулан харцгаая. Нэгүслийн хүчээр амьдрах ба бүлээн байдал. Итгэгч болсны дараа нэгүслийг сайн ойлгоогүйгээс олж дараах алдааг амьдралдаа гаргах магадaltaй. Алдаа 1. Нүгэл дотроо амьдран ялагдсан мэдрэмжтэй, явандаа Бурханаас холдсон мэдрэмжтэй байх. Цаашилбал бүр Бурханаас холдон явах. Суглаанд мөнгө хоцсон хүмүүсийн 3/1 нь 3-5 жилдээ дампуурдаг гэсэн статистикийн тоо байдаг. Дампуурах олон шалтгаан байдгаас ихнийх нь сэтгэлгээний хуучин хിവэрэ байдаг юм. Мөн мөнгийг хэрхэн зарцуулах болон мөнгөтэй харьцах зөв харилцаа байхгүйгээс болоод өрөлгөн хандаж ямар боломж олж авснаа мэдэхгүй өмнөхөөсөө долоод ортож үлддэг. Энэ нь яг л Есүсийг хүлээж авсан мөртөө итгэлийн амьдралаар хэрхэн алхахаа мэдэхгүй, Христ дотор хэн гэдэг мөн чанараа мэдэхгүй байсаар дуусахтай адил харамсалтай юм уу да? Мэдээж Есүсийг би мөнгөтэй зүйрлээгүй. Үнэтэй боломжоо харахгүй байгаатай зүйрлэж байна. Алдаа 2. Харахад их зүтгэлтэй байж, итгэл дотроо алхаж байгаач, өөрийн алдаа дутагдлаа өөрийн хүчин зүтгэлээр нөхөхийн тулд хид чармааснасаа болж туйлдах. Бурхны амлалт ба дуудлагыг Бурхны нэгүслийн түүний оролцооны тусламжтайгаар хийхин оронд өөрийн арга ухаанаар хийх гэж зүтгэж байгаа итгэгчид энэ хэсэгт багтана. Алдаа 3. Бид итгэлийн амьдралаар амьдарч буйж, бусадтай өөрийгөө харьцуулан гэмшиж, ичхүүр болон өөрийгөө буруутгасан мэдрэмж тэнцвэтгэх, сэтгэл ханамжгүй байх, мөн бусдын амжилтыг хараад атаархан гуних. Бусад хүмүүс сайхан амьдраад л болоод байхад би л ганцаараа болохгүй байна да гэсэн үн төгч мэдрэмж дотор алхах юм. Зөв хариултыг буруу газраас хайх, итгэлийн амьдралын хувьд бүлээн болох, Бурхантай хувийн харилцаа муутай, эсвэл багтай байх зэрэг олон зүйлийг энэ ангилалд оруулж болно. Христ итгэл дотор бидэнд 4 сонголт байж болно. Үүнд нэгт сайн итгэгч байх гэж улам илүү хичээж алдаа 2-3-ыг гарган өөрийн хүчээр зүтгэх. 2-т бүр орхих, алдаа 1-ийн хүндэрсэн хэлбэр. 3-т үлгэн салган алхах, алдаа 3-ыг хийсээр байх. 4-т эзний нэгүсэлд боож өгөх буюу өдөр бүр Бурханд даатгаж, Христээр хайрлагддаг гэдгээ ойлгон, Христийн буулган дотор хамт ажиллаж амьдрах. Үүнийг Еврей номын 13 дугаар бүлгийн 9-р ишлэл дээр нэгүслэр тэнхрэх гэж хэлсэн байдаг. Та аль сонголтоор амьдрах вэ? Та 4-р сонголтыг хийсэн бол нэгүсэл дотор түүгээр тэнхрэн амьдрч сурахад дараах хідэн ойлголтыг мэдэх хэрэгтэй. Үүнд аадна. Нэгүсэл нь бидэнд сургадаг. Нэгүсэл нь бүх хүмүүст илэрч, бүх хүн нэгүслийг хүртэх боломжтой хэдий ч бүгд нэгүслийг ашигладаггүй. Нэгүсэл бидэнд заадаг. Есүс Христ биднийг дагалдуулан зааж сургадаг. Нэгүсэл бидэнтэй хамт амьдарч, явж, хэрхэн хийхийг заадаг. Тит 2 дугаар бүлгийн 11-ээс 12 дугаар ишлэлд учир нь бүх хүнд аврал авчрагч Бурхны нэгүсэл үзэгдэж, итгэл сүсэггүй байдал болон ертөнцийн шунлаас татгалзахыг мөн идүүгээ үед биеэ цэндэг ба зөвхт итгэл сүсэгтэй амьдрахыг бидэнд сургадаг гэжээ. Бэдэн нэгүсэл бидэнд юу заадаг вэ? Нэгүсэл бидэнд бурхангүй зүйлсээс татгалзаж, дэлхийн хүсэл дийлдэхгүй байхыг байнга заадаг. ертөнцийн шунлаас татгалзахыг заадаг. Мөн нэгүсэл бидэнд хариуцлагатай амьдрахыг заадаг. Нэгүсэл бидэнд зөв шударга, ариун амьдрахыг заадаг юм. Бид тухайн нөхцөл байдалд ямар зөв сонголт хийхийг нэгүсэл мэднэ. Нэгүсэл болон үнэн үргэлж хамтран ажилдаг. Иохан 1-р бүлгийн 14-р ишлэлээс хараарай. Эдгээрийг салгах үед алдаа гарна. Нэгүсэл байхгүйгээр үнэн нь хуульчлал руу, үнэн байхгүйгээр нэгүсэл нь хууль бус байдал руу хөтлөнө. Нэгүсэл нь суралцах, өсөх үйл явцыг бидэнд олгодог. Ведн нэгүсэл биднийг босгон байгуулдаг. 1-р Коринт 15 дугаар бүлгийн 10 дугаар ишлэлдэр гэвч Бурхны нэгүслэр би одоогийн би болсон.
Түүний надад үзүүлсэн нэгүсэл хоосон өнгөрөөгүй билээ. Харин ч би тэд бүгдээс илүү зүтгэсэн юм. Гэхдээ би биш, харин надтай хамт байдаг Бурхны нэгүсэл үүнийг хийсэн гэжээ. Нэгүсэл бидэнд Бурхны хүү охин гэдгээ мэдхийг зааж, мөн Христ доторх бидний жинхэнэ мөн чанарыг олох identity-г, зорилго, дуудлага хэрэгжүүлэн амьдрах хүчийг өгдөг юм. Өөрсдийгөө бид бас нэгүсэх хэрэгтэй. Бид ихэнхдээ өөртөө хатуу ширүүн байж өөрийгөө шүүдэг. Мөн хэд өөрсдийгөө эрхлүүлээд юу ч хийхгүй залхуу байж болохгүй. Гүйлтийн замд гүйх тамирчин тул та бэлтгэлээ сайн хангах хэрэгтэй. Үйлс 20 дугаар бүлгийн 32 дугаар эшлэлд "Идүүгээ Бурханд болон та нарыг босгон байгуулж, ариусгагдсан бүхний дунд өв өгөх чадалтай. Түүний нэгүслийн үгэнд би та нарыг даатгаж байна" гэжээ. Биднийг дуудлага, амьдралаа босгон байгуулахад хэрэгжүүлэхэд шаардлагатай бүх зүйлсээр хангадаг. Гэхдээ биднийг бэлэнчлэх сэтгэлгээнд сургадаггүй. Альва зүйлийг хийх мэргэн ухаан, хамтран ажиллах хүмүүс, санхүүжилт, хангамж, зүрх зориг, хүчийг бидэнд өгч урамшуулан босгож байдаг юм. Мөн зорилгыг өгдөг. Нэгүсэл бол харилцаа. Нэгүсэл бол теолог, сургаал, эсвэл амьдрах томьёо биш, харин дотн харилцаа юм. Иохан 1-р бүлгийн 14-р эшлэлд "Мөн үг махбод болж, бидний дунд амьдарч, бид түүний алдар сүг үдсэн эцхийн ганц хүүгийн алдар суу нэгүсэл ба үннээр дүүрэн" гэжээ. Христ нэгүсэл ба үннээр дүүрэн байжээ. Аадна Бурхантай харилцах харилцаа. Бид нэгүслийн дотор зогсож, Бурхны алдарт Христээр дамжуулан итгэлээр очдгийн ачаар бид Бурхан Аавтай чөлөөтэй харилцах боломжтой болсон билээ. Ром 5 дугаар бүлгийн 2 дугаар эшлэлд "Мөн дотор нь зогсдог энэхүү нэгүсэл рүү бид түүгээр дамжин итгэлээр орсон бөгөөд Бурхны алдрыг хуваалцах найдвартаа бид баярладаг" гэсэн байна. Бэдэн хүмүүстэй харилцах харилцаа. Та бусдыг өөрөөсөө дээр гэж үзэн хүндэтгэж, мөн таны яриа үргэлж нэгүсэнгүй байх ёстой гэж Библи хэлдэг. Колосай 4-р бүлгийн 6-р эшлэлдэр "Та нарын яриа үргэлж нэгүсэнгүй бөгөөд давсаар амталсан мэт байг. Ингэснээр та нар хүн болгонд яаж хариулах учиртайгаа мэдэх юм" гэжээ. Бурхны нэгүсэл дотор байвал бид ариун чанар хийгээд чин сэтгэлээр байх тухай доорх ишлэлд хэлжээ. 2-р Коринт 1-р бүлгийн 12-р ишлэл. "Тэгээд ч бид энэ хорвоод ялангуяа та нарын дунд бие авч явахдаа Бурхны ариун чанар хийгээд чин сэтгэлээр махбодын мэргэн ухаанаар бус харин Бурхны нэгүсэл дотор байв" гэсэн байдаг. Ведэн өөртөөгөө харилцах харилцаа. Бид Бурхны нэгүслээр мөн чанараа олдог. Өөрийн мөн чанараа олоход мөн түүгээр бүрэн дүүрэн амьдрахад тусалдаг. 1-р Коринт 15 дугаар бүлгийн 10 дугаар эшлэлд "Гэвч Бурхны нэгүслээр би одоогийн бий болсон. Түүний надад үзүүлсэн нэгүсэл хоосон өнгөрөөгүй билээ" гэжээ. Бидний далд ухамсарт итгэгч байхаас өмнөх олон хуучин мөн чанар шингэж болно. Би гологдсон, намайг хинч тоохгүй, би хүнд ч хэрэггүй гэхийн оронд би хайрлагдсан, би Бурхны охин, хүү гэх мөн чанараа олоход нэгүсэл тусалдаг. Түүнчлэн мөн чанар руугаа хувьсан өөрчлөгдөхөд ч бас тусалдаг юм. Жишээлхэд надад зарим хүн "Чи хүнтэй сууж чадахгүй, чам шиг хүчирхийлэлд өртсөн хүнийг ямар хүн тооцсуух юм" гэж олонтоо хэлж байсан. Би ч бас тэгж боддог байсан. Бурхны нэгүслэр би одоо нэг нөхөр 4 хүүхэдтэйгээ амьдарч байна. Гэхдээ би бараг 20 жилийн турш ганцаараа амьдралаа барж байна. Хүнтэй суух гээд чадахгүй байна гэж хар дарж зүудэлсэн юм. Хүнтэй суухгүй хөгшөрсөн би ядаж хүүхэдтэй болчих юмсан гэж бодохын алдад "Юу лээ? Би ч нөхөртэй өстэй" гэд сэрдэг байсан. Анхандаа сони юм зүудлэх юм гэж бодож байсан ч энэ нь миний дотор чөлөөлөлт дутуу, өөрийн мөн чанараа бүрэн хүлээж аваагүйг илчилж байсныг би мэдээгүй байв. Тиймээс хардарж байгаа зүүд бүр нь
харанхуй нэгнээс ирээгүйг ойлгож эзнээс асуух хэрэгтэй. Чөлөөлөгдсөний дараа дахиж ийм зүуд би зүүдлээгүй. Хардаар зүүдлэхэж байсан. Ер нь мөн чанар дотор асуудал байвал Бурхан зүүдээр их илэрхийлдэг. Зарим хартарч буй зүүд Бурханаас байж болно. Таны дотор ямар нэг шийдэгдээгүй худал хуурмаг үзэл, мөн чанар нуугдан үлдсэн байх магадaltaйг харуулж болно. Сүнслэг тэмцлийгч илэрхийлж болно. Нэгүсэл тань зориг өгдөг. Иймд хүн минь Христ Есүст буй нэгүслэр зоригтой бай гэж 2 дугаар Тимот 2 дугаар бүлгийн 1 дугаар ишлэлд бичсэн байдаг. Нэгүслэр өөрийгөө тэнхрүүлж байх хэрэгтэй. Таны өөртөөгөө харилцах харилцаанд нэгүсэл чухал үүрэгтэй буюу Бурхан таныг хэрхэн хардаг шиг өөрийгөө харан нэгүсэж, хайрлаж сурахад нэгүсэл тусалдаг. Еврей 13 дугаар бүлгийн 9 дугаар ишлэлд та нар янз бүрийн хачин жигтэй сургаалд бүү дадагт. Учир нь зүрхч нь хоолоор бус, нэгүслэр тэнхэрх нь сайн гэжээ. Гээд нь амьдралтай харилцах. Ганц хүний алдаа зөрчлөөс олж, ганц хүнээр дамжин үхлэн ноёрхсон юм бол тех тусмаа нэгүслийн баялаг ба зөвхт байдлын бэлгийг дүүрэн хүртэгсэд нь Есүс Христ гэгч ганц хүнээр дамжин амь дотор ноёрхно гэж Ром 5 дугаар бүлгийн 17 дугаар ишлэлд бичсэн байдаг. Таны ирээдүй. Өөрийн ирээдүйн амьдралд бүү санаа зов. Нэгүсэлд найдвараа тавь гэжээ. Бурхны нэгүсэл таны амьдралын турш та нартай хамт байна гэж биднийг тайвшруулжээ. 1-р Петр 1-р бүлгийн 13 дугаар ишлэлд тиймээс та нар оюун санаагаа бэлтгэн саруул ухаантай бай. Есүс Христийн илчлэлээр та нарт өгөгдөх нэгүсэлд найдвараа бүрэн тавь гэжээ. Нэгүслэр бидэнд мөн хам өгөгдсөн. Ингэснээр нүгэл нь үхлээр ноёрхсончлон нэгүсэл нь бидний эзэн Есүс Христээр дамжин мөн хам руу аваачих зөвхт байдлаар ноёрхох юм гэж Ром 5 дугаар бүлгийн 21 дугаар ишлэлд бичсэн байдаг. Бид ариун дуудлагатай. Тэр биднийг ажил үсээр маань бус, харин өөрийнхөө зориг болон үн мөнхөөс Христ Есүс дотор бидэнд сойрхсон нэгүслийн дагуу аварч ариун дуудлагаар дуудсан юм. 2 дугаар Тимот 1 дугаар бүлгийн 9 дугаар ишлэл. Дээд нь гэр бүлтэй харилцах харилцаа. Гэр бүлийн харилцааны талаар бид сургалт хийдэг. Энэ талаар дэлгэрүүлж бичвэл дуусахгүй учраас бид хайртай дотны хүмүүсээ босгон байгуулж амийн нэгүслийг хамтран өвлөгчийн хувьд бие биеэ хүндэтгэн хайрлах явдал маш хэрэгтэй. Гэр бүлийн зөв харилцаатай байхад нэгүсэл гол орц. Тиймээс 9 дугаар бүлэгт бичсэн нэгүсэл дотор өсөхөд садаа болдог зүйлсийг дахин уншиж эргцүүлээрэй. Манай сургалтанд сууж болно. 1-р Петр 3 дугаар бүлгийн 7 дугаар ишлэлд нөхрүүдээ эхнэр чинь эмэгтэй хүн тул түүнийг хэврэгхэн сав мэд үзэн та нар ч хүн адил эхнэртэйгээ ойлголцож амьдар. Амийн нэгүслийг хамтран өвлөгчийн хувьд түүнийг хүнддэг. Энгүүл залбиралт чинь саа тотхор учрахгүй гэсэн байдаг. Гэр бүлийн сэтгэл зүйн зөвлөх доктор Стивен Ильотийн тэмдэглэлээс хуваалцъя. Түүний гэр бүлийн харилцааны асуудалтай хүмүүст өгсөн зөвлөгөөг англи хэлээс товчлон найруулж орчууллаа. Библиэд гэрлэлтийг ариун нандин зүйл гэж үздэг. Энэ нь Христ болон түүний сүйд бүсгүй ба хоорондын гэрээний харилцаа юм. Гэрлэлт нь үр хүүхдээ зөв зохистой, тогтвортой байлгахад оршино. Эцэг эх нь эцэг их хүүхэд бүрийн хооронд хамгийн оновчтой холбоо тогтоох эхлэлийг тавьдаг. Хөвгүүд охтын эрүүл сэтгэл зүйн хөгжилд тэдний аав ээж хэрэгтэй. Гэрлэлт нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн аль алинд насанд хүрэгчдийн харилцаа, нөхөрлөл, бэлгийн дотн харилцаа, тогтвортой харилцаатай байх боломжийг олгодог. Энэ дөрвөн тулгуур бахныг сайн чиглүүлснээр атаархал, үнэнч бус байдал, сэтгэлийн хэт хөдөлгөөнийг багасгаж, гэр бүлийн тогтвортой байдлыг дэмжих болно. Итгэл найдвар, хайр бол хосуудыг хамттан байлгах цавуу юм. Гэрлэлт бол Бурхны бэлтгэсэн төлөвлөгөө бөгөөд бидний хүүхдүүдийн ирээдүйн төлөөх хамгийн сайн бүтэц юм. Үр хүүхэд нь Бурхны хувьд хамгийн чухал юм. Бурхан ирээдүйн талаар маш их санаа тавьдаг учраас хүүхдүүдэд санаа тавьдгийг санах хэрэгтэй. Гэрлэлтээ эрүүл байлга, хор хөнөөлтөй бүхнийг хийхээ зогсоож,
Хань ижлийнхээ хамгийн дуртай зүйлийг хийж эхэл. Хосууд бүр аз жаргалын төвхөө өргөжүүл. Аригталд, харт амих, утга учиргүй байдал, хүчирхийлэл, үнэнч бус байдлыг зогсоох ёстой. Энэ мөчөөс болох хэрэгтэй. Тэгвэл гэр бүл саллалтын тухайд юу хэлж болох вэ? Ихэнх гэрлэлтийн асуудлыг эмчлэх, шийдвэрлэх, засах, эсвэл салах мэс заслын бус аргаар эмчилж болно. Хэрэв эмчилгээг антибиотик буюу өвчин намдаах юм, өөрийн бэлтгэл, хөдөлгөөн заслаар шийдэж болох юм бол та мэс засал хийлгэх үү? Мэдээж үгүйз. Пастор, найз, зөвлөх, эсвэл сэтгэл зүйчтэй ярилцах нь шийдэл олоход тусалж болох юм. Хэрэв хүүхэдтэй бол гэр бүл салалгүйгээр зөрчилдөөнийг шийдвэрлэх нь нэн чухал. Эрүүл мэндийн асуудалтай үед заримдаа мэс засал хийх шаардлагатай л да. Жишээлбэл хүний биедэг хор тавдрыг авах шаардлагатай шүү дээ. Гэр бүл салалт мэс засалтай адил юм. Асуудал нь салалтад байгаа юм биш. Харин салах болсон шалтгаанд байгаа юм. Шаардлагагүй мэс засал буруу. Бие биеэ хүчлэх, хянаж удирдах гэж оролдох нь уур бухимдлын үндсэн шалтгааны нэг. Хосууд бие биедээ сэтгэл санааны зовлон шаналлыг үүсгэж байгаа бол шийдэл төвлөрсөн яриа хийх, мөн шаардлагатай бол сэтгэл зүйн зөвлөх, эсвэл эмчээс тусламж авч болно. Гэрлэлт нь ихэвчлэн баяр баясгалан, хайр дурлалын хамтын адал явдлаас эхэлдэг. Харамсалтай нь энэ нь сэтгэлээр унсан хүмүүсийн эрх мэдлийн тэмцэл болон хуурч болно. Хинийхэн зөв бэ? Дарга нь хэн бэ? Хэн асуудал гаргаж байна? Гэрийн ажлыг хэн хийж байна вэ? Хэр их уудаг вэ? Даалгаврыг хэн зөв хийж байна вэ? Хорсол, уур хилэн гарч хурцтаж болно. Өшөө авах гэж оролдож магад. Муухай зан, арх хэтрүүлэн уух, мансууруулах байдас, уур хилэн, хил амаар эсвэл бие махбодын хувьд зөв бусаар харьцах, эсвэл үнэнч бус байдал нь гэрлэлтэд асуудал бий болгож итгэлцлийг устгаж болно. Гэхдээ гэр бүлээ аврах гэж оролдохгүйгээр зүгээр л бууж өгвөл бүтлгүйтнэ. Энэ гэрлэлтийг аварч болох уу? Тийм ээ, болно. Гэхдээ хичээл зүтгэл гаргах хэрэгтэй. Хэрэв хүүхдүүд байвал эцэг их нь салах үед үр хүүхдүүдэд сэтгэлийн гүн шарах сорив үлдэх тул энэ талаар эцэг эхчүүд хариуцлагатайгаар эргцүүлэн бодох хэрэгтэй. Энэ бүхэн чиний тухай биш. Бурхан ирээдүйг, эдгэрэл, эвлэрлийг сонирхдог. Тэр үүнийг л илүүд үздэг. Гэрлэлтийг аврах талаар бод. Бурхан бол шийдэл дээр төвлөрсөн бурхан гэдгийг санаарай. Бидний төгс төгөлдөр байдал түүнд гүнзгий сэтгэгдэл төрүүлдэггүй. Тэрээр зөвхөн гим нүглээс төдийгүй бидний буруу үйлдэлээс биднийг аврахын тулд бүхнийг хийсэн. Тэрээр бидний нүгэл төгс бус байдлын улмаас амиа өгсөн. Тэр ганцаараа төгс, бид бүгд нүгэлтэй юм. Хүүхдүүдийнхээ хэрэгцээ шаардлагыг нь хойш тавихгүй бай. Тэд ирээдүг төлөөлдөг. Бурхан үүнд маш их санаа тавьдаг. Би та бүхнийг гэрлэлтийнхээ төлөө ийдэг найрсаг хандхад урьж байна. Өнгөрсөн үеийн эвдрэл гэмтлийг сэргээн засварлаж болно. Мөн зарим буруу зуршил зүйлсийг амьдралаасаа заавал тавьж явал. Гэрлэлтийн эдгэрэл засварыг хөнгөвчлөхийн тулд та чадах бүхнээ хий. Зөвлөгчтэй уулзах, найзтайгаа ярилцах, сэтгэл зүйч пастортай цагийг хамт өнгөрүүлэх зэрэг. Гэр бүлийн харилцааны талаар шийдэл санал болгосон номуудыг унш. Өршөөл нэгүслийн талаар бас ном уншаарай. Хэрэв та салсан бол та эдгэрэл уучлалыг хүлээж аваарай. Бид бүгдэд өршөөл хэрэгтэй. Загалмаа дээр түүний үхэл амьлалтаар Бурхан үүнийг боломжтой болгосон. Та хань жилдээ Бурхан бидэнд яг юу санал болгож байгааг дахин санал болгоорой. Бурхан мөнхийн хайрандаа хөдлөгддөг гэдгийг санаарай. Тэр биднийг хайрладаг. Түүний хайр биднийг чиглүүлэн удирдах болтугай. Энэ бол миний залбирал юм. Есүсийн нэрээр амен. Олон хосыг эвлэрүүлсэн Христэд итгэгч сэтгэл зүйч зөвлөх юм. Үйлчлэлдэх нэгүсэл. Бидэнд Христийн биед үйлчлэх бэлгүүдийг нэгүслэр өгч, мөн бэлэг бүрийн хэмжээгээр бас нэгүсэл өгөгдсөн байна. Дараах ишлэлүүдийг харвал үйлчилж буй хүмүүст онцгой нэгүсэл өгөгддөг байна. Эфес 4-р бүлгийн 7-р ишлэл. Харин Христийн бэлгийн хэмжээгээр бидний хүн нэг бүрт нэгүсэл өгөгдсөн байв. Ром 12-р бүлгийн 6-р ишлэл.
Бидэнд өгөгдсөн нэгүслэр бэлгүүд маань ялгаатай. Иш үзүүлэх нь итгэлийнхээ хэрээр. Харин 1-р Петр 4-р бүлгийн 10-р эшлэлд хүн бүр хүлээн авсан бэлгээрээ бие биедээ Бурхны олон төрлийн нэгүслийн сайн нэргүүд шиг үйлчил гэжээ. Доорх ишлэлээс харахад нэгүсэл бэлхэн их байхад агуу хүчээр элч нар гэрчилж байсан байна. Үнэхээр үйлчилж буй хүмүүст маш их төвчээр нэгүсэл хэрэгтэй. Үлс 4-р бүлгийн 33-р эшлэл. Элч нар эзэн Есүсийн амьллыг агуу хүчээр гэрчилж байсан бөгөөд тэд бүгдийн дээр бэлхэн их нэгүсэл байсан билээ гэжээ. Нэгүслийн ачаар бид үйлчилдэг байх нь. Үйлчилдэг хүмүүсээс асар их золиос зүтгэл гардаг. Тиймээс үйлчилж байгаа хончин ахлагч болон Бурхны үйлчлэгч нарыг хайрлаж хүндлэн ойлгож тусалж дэмжиж байгаарэ гэж уриалмаар байна. Мөн талархаарай. Албатай юм шиг хандуузай. 1-р Коринт 15-р бүлгийн 10-р эшлэлд харин ч би тэд бүгдээс илүү зүтгэсэн юм. Гэхдээ би биш, харин надтай хамт байдаг Бурхны нэгүсэл үүнийг хийсэн гэжээ. Итгэгчдийн хоорондын харилцаа ба нэгүсэл. Биднийг нэг нэгнээ хайрлаж, уучлж, бас харилцан өгч, бие биедээ үйлчилдэг байгаасай гэж Бурхан хүсдэг. Хэн нэгэн нь би Бурхныг хайрладаг гэж хэлчихэд ах дүүгээ үзэн яддаг бол тэр худалч. Учир нь харагдаж байгаа ах дүүгээ хайрладаггүй хүн харагдахгүй байгаа Бурхныг хайрлаж чадахгүй. Бурхныг хайрладаг нь ах дүүгээ мөн хайрлах ёстой. Бид энэ тушаалыг түүнээс авсан билээ. 1-р Иохан 4-р бүлгийн 20-р эшлэл. Олон хүн итгэгч найз нөхдөө шүүдэг. Дахиад л алдаа гаргасан уу? Итгэгч байж гэдэл. Харин Библиэд ах дүүгээ 7-гийн 70 удаа уучлаарай гэж бичсэн байдаг. Жирийн хүнээс илүү итгэгч нэгэндээ хатуу ханддаг. Итгэгч нар таны ахын дүүс юм. Хамгийн гол нь бид бусдыг босгон байгуулах, урамшуулах, тайтгаруулахын төлөө байх хэрэгтэй. Есүс зовсон гим нүгэлтэй хүний араас ирсэн. Шарахтай хүн рүү шууд давс цацсан урдаас нь өшөглөж, өөн төлөхөөс өмнө тэр хүн яагаад шархалсан талаар ойлгохыг хичээж, аль болох хурдан тосож аваад шарахыг нь боох их чухал. Энэ тал дээр би заримдаа алдаа гаргадаг. Нэг удаа би завхаарлын сүнс хөөж байна гэж хэлэхэд өөрийг нь завхаа гэлээ гэж ойлгоод үйлчлүүлж буй хүн маань надад гомдсон байсан. Эхлээд учрыг нь тайлбарлаж хэлж өгөөгүйгээсээ болоод тэр хүнийг би гомдоосон. Тиймээс завхаа байх завхаарлын сүнс хоёр ялгаатай. Би 3 настай хүүхдээс завхаарлын сүнс хөөж байсан гэж тайлбар хэлж, мөн тухайн хүний хүлээж авч чадах эсхийг харж байж залбирч чөлөөлдөг болсон. Бид олонний өмнө ярих гэж байгаа үгсээ сайн хянах хэрэгтэй. Багш зөвлөх байна гэдэг тийм амархан зүйл огт биш. Засаж залруулахыг ч нэгүслэр хийнэ. Зарим хүн их эмзэг байдаг учраас үйлчлэлийн явцад алдаа гарах магадлалтай. Шарахтай хүмүүс илүү эмзэг байдаг. Шарахтай гаран дээр давс хүрэхэд яолон орилдог бол шарахгүй гар давс хүрч байна гэж мэддэггүй, тоохгүй өнгөрдөг. Та бусдаас нэгүсэл хүсэж болно. Жишээ нь намайг уучлж нэгүсэж байгаарэ. Битгий шүүгээрэй гэж би хүмүүст хэлдэг. Би төгс биш шүү. Ямар нэг зүйл эвгүй санагдвал санаа зовхгүй хэлж байгаарэ гэж хэлдэг. Алдаанаасаа суралцдаг. Үйлчлэлийн үед нэг нэгнээ харилцан ойлгож, бие биеэ нэгүүлсэн хайрлах нь чухал. Бэрхшээл, шаналлын үед нэгүсэл хангалттай. Еврэ 4-р бүлгийн 16-р эшлэлд тиймд бид хэрэгцээтэй цагт туслах нэгүслийг олж, өршөөлийг хүлээн авахын тулд нэгүслийн сэнтид зоригтойгоор ойртон очицгоё. Еврэ 4-р бүлгийн 16-р эшлэл. Христ дотор та нарыг өөрийн мөнх алдарт дуудсан бүх нэгүслийн Бурхан өөрөө түр зүүр зовсны чинь дараа та нарыг төгс болгож, баттгаж, бэхжүүлж, байгуулах болно. 1-р Петр 5-р бүлгийн 10-р эшлэл. Тэр надад миний нэгүсэл чамд хангалттай. Учир нь мөхөстөл дотор миний хүч бүрэн төгс болдог гэж альцсан. 2-р Коринт 12-р бүлгийн 9-р эшлэл. Бурхан нэгүслэр бэлхаадаг. 2-р Коринт 9-р бүлгийн 8-р эшлэлд та нарыг Бурхан бүхий л өрөөлөөр
англи тайлбар дээр нэгүсэл тааллаар гэсэн байдаг. Бэлгаах чадвартай. Харин та нар бүх зүйлд бүхий л талаар үргэлж сэтгэл хангалуун байж алив сайн үйлээр дүүрэн байгаарай гэжээ. Тэгээд хаан баруун талдаа байгстад хандаж эцгээр минь өрөөг төгстөө наашир ертөнцийн суураас та нарт бэлтгэсэн хаанчлалыг өвлөн авсугай. Учир нь өлсөж байхад минь та нар надад идэх юм өгсөн. Цангаж байхад минь уух юм өгсөн. Хайр хүн байхад минь урьж оруулсан. Нүцгэн байхад минь намайг хувцалсан. Өвчтэй байхад минь намайг эргэж байсан. Шоронд байхад минь над дээр ирсэн билээ гэхэд зөвхт хүмүүс түүнд эзэн минь бид хизээ өлсөж байхыг тань хараад хооллож цанхад тань уух юм өгсөн бэ. Хизээ бид хайр хүн байсныг тань хараад урьж оруулан нүцгэн байхад тань хувцалсан бэ. Хизээ бид өвчтэй байхыг тань хараад эргэж шоронд байхад тань очисон юм бэ гэх болно. Тэгэхэд хаан тэдэнд үннээр би та нарт хэлье. Та нар энэ ах дүүсийн минь дорд нэгэнд ийн үйлдсэн бол надад хийсэн хэрэг гэж хэлнэ. Матай 25 дугаар бүлгийн 34-өөс 40 дугаар ишлэл. Есүс 34 дугаар ишлэлд дурдсан зүйлсийг хийсэн хүмүүсийг өрөөг төгстөө гэж хэлжээ. Нэгүсэл дүүрэн үед бид өгдөг, үйлддэг. Бидэнд хүмүүсийг хоололдог, өвчтөйг нь иргэдэг, шоронд ороход иргэдэг, нүцгэн байхад нь хувцалдаг, мөн идэж уух юм өгдөг байгаарэ гэж загчээ. Үүний тулд бид сайн ярав байн, үржүүлж бусдад өгөх санхүүтэй, чөлөөт цагтай байх хэрэгтэй. Эзэн таныг өрөө гэж хэлээд л орхичихдаггүй. Харин сайныг үлддэг байх хэрэгтэй. Олон хүн санхүүгийн хүндрэлтэй мөн чөлөө цаг угаасаа болж хүнд туслах гээд ч чаддаггүй. Зарим нь бүр бичиг баримтын сэтгэлгээний хүлээстэй байдаг. Нэгүслэр дүүрэх үед өгөөмөр олдог. Өгөөмөр байн гэдэгт санхүү мөнгнөөс гадна үг хэл үйлсээрээ бас өгөөмөр байхыг хамаарна. Бид амнаас нь юм унвал өөрөөс нь их юм гарах гэж байгаа юм шиг эерэг сайн үгэнд магтаал сайшаалд маш харан байдаг. Сонсож буй хүндээ босгон байгуулах үг хэлэх нь түүнд нэгүсэл өгч байгаатай адил юм. Амнаас чинь ямар ч ялзарсан үг бүг гараг. Харин хэрэгтэй үед нь бусдыг босгон байгуулах тустай үг хэл. Тэгвэл энэ нь сонсож буй хүнд нэгүсэл өгнө. Эфес 4-р бүлгийн 29-р ишлэл. Ялзарсан үг хүнийг ямагт унагадаг бол урмын үг босгон байгуулдаг. Амьдралд зовлон тэртээ тэргүй хангалттай. Хүмүүс зүрхний маш их шаналлтай, амьдралд нь хангалттай зовлон тохиолдож байдаг. Тийм учраас эхлээд зовж шаналсан хүнийг босгон байгуулад эдгэрснийхэн дараа харин засаж залруулах хэрэгтэй. Засаж залруулахдаа ч гэсэн бас болгоомжтой хандна. Хүн айцсаар биш, хайраар удирдуулан өөрчлөгддөг. Нэгүсэл бидний зүрхийг дүүргэн бэлгаах үед ам хэл бас ааш занж өөрчлөгдөнө. Түүнчлэн та шууд өгөөмөр зүрх сэтгэлтэй болдог. Өглөө босоод өнөөдөр хэнд өгөх вэ? Хэнд туслах вэ гэж бодоход эзэн харуулж өгнө. Учир нь зүрхнийхээ бэлгалаар ам ярьдаг. Матай 12 дугаар бүлгийн 34 дугаар ишлэл. Мөн өгөх үрийгч, ургуулгыгч бурхан хийдгийг мартаж болохгүй. Та өгсөн өргөл цаг хугацаа бэлгээ битгий голоорой. Харин талархан өсөөр үргэлжлүүлэн хийсээр байгаарай. Нэгүслэр бэлгах үед таны амьдрал бэлхэм дүүрэн болж гайхамшиг таны амьдралд бий болдог. Доктор Жутманы Янжмагийн Нэгүслэр дүүрч амьдрах үе номын 12 дугаар бүлгийг та хүлээн авч сонслоо.